сайн байцгаана туяа байна. За би өнөөдөр Мишель Экспо дээр болж байгаа Улаанбаатар авто шоун дээрээс та бүхэнд энд байгаа бүх машинуудыг танилцуулахаар ирлээ. За энэ экспо маань энэ 5 таас бүтсэн Мишель Экспо дээр болох юм байна. Одоо ингээд натаа цаг бүгдээрээ ороод энэ дотор ямар машин байгааг танилцъя. Нөхөндөг би процесс өдрөөр биш цагаар. Даатгалыг онлайнаар ердөө 2 минутанд мандал цэгэмэн. За эхний машин бол BMW M4 Competition Coupe. За BMW-гийн одоо хамгийн алдартай перформанс загвар нь. За энэ M4 нь болохоор перформанс загвар дотор хамгийн сүүлийн үеийнх нь хамгийн гол онцлог нь урдлын гэрэл дээр гэрэлний босоо болж ирсэн, урдан дандаа юм хөндлөн байсан. За энэ босоо загвар бол бүр 1930-ад оны загвар, ингээ хуучин загвараа буцааж авчирсан байна. Тэгээд илүү гоё юм экзотик харагдаж байна. За хажуу талд нь энэ перформансын нэмэлт тоноглоод хийсэн маа энэ хром тоноглоод хажуу талын хэсэг бол юм хойтлолтой даалгавчтай оруулахтай. За өнгөний хувьд болохоор өөрийнх нь яг үндсэн өнгөөр оруулж гисэн. За салоныг харъя. Вау, nice. Цайвар цэгэр салонтой. Энэ цайвар цэгэр өнгө бас гоё харагдаж байгаа. За гандлын өнгөтэйгээ зөгцөөд. За одоо бүгдээ дотгошоо орж ямар машин байгааг харцгаая. За Starexi шинэ загвар байна. 22 оны шинэ загвар маань өөрчлөгдөөд урдаас нь харахад уртлист дээр ийм гоё нийлсэн LED гэрэл орж өгсөн байна. Энэ яг тийм электрон машин юм шиг эсвэл хар гарагийн машин юм шиг гоё харагдаж байна. За дотор нь орж үзсэн мөрөө. Нийтдээ 7 оны судалтай. За бусад машин дээр байдаг нэг онцлогийг та бүхэндээ харуулъя. Энэ дээр араагаа ерөөсөө ингэ кноп дараад өөрчилж байна. Ингээд паркинг хийчихнэ. За бас нэг онцлог нь гэвэл энэ дээрээ одоо сохор бүсийн мэдрэгчтэй сохор бүсийн мэдрэгч маань шууд талан дээр сохор бүсийн мэдрэгч маань шууд ингээд дэлгэцэн дээр гараад ирэх боломжтой. За тэгээд бас татан сууж үзээд илүү гоё мэдрийг ивэл өөртөө ирээд үзээрэй Мишель Экспо дээр энэ 5 таас болсон. За энд Jeep Wrangler 22 оны цаашин загвар байна. За энэ машинд бол манайхан хөдөө аялаар явдаг хүмүүс маш их дуртай. За 22 онд юу шинжлэгдсэн бэ гэхэл 4 дугуун дээрээ урд хойноо дифференциал хөгжөөтэй болсон. Бүгдээр LED гэрэлтэй болсон байна. За дээрэс нь уртлын тэнхлэгээ унгаадаг болжээ. За уртлын дотор салооны хувьд за энэ доторхыг харах юм бол дэлгэцтэй болсон байна. Дээрэс нь өрүүлээ хадаадаг опшн нэмэгдсэн. За хөгжмийн систем бас шинжлэгдээд илүү сайн дууралтай хөгжмийн системтэй болжээ. За энэ машин дээр одоо хамгийн их одоо хүмүүсийн асуудаг зүйл юу вэ гэхээр хойтлын суудлын амар хүүтэн байдаг л да. Манайх ч нөгөө 100 ч гэсэн хөдөө аялаар явахад арай сэрүүхэн мэдээж. Тэгэхэд энэ дээр болохоор хоошоо бас нэмэлтээр халуунаар үлээдэг болж өгсөн байна. За явдал нь хамаагүй зөөлөрсөн. 5 модын хэсгээр ирсэн байна. 5 модын ZX-ийг тавьсан байна. Хар өнгөтэй. За энэ дээр хамгийн гол онцлог зүйл нь гээл обуудан дээр OC гэдэг одоо дэлхийд одоо хамгийн 81 уралдааны машинуудыг хийдэг обуудыг хийдэг OC гэдэг брэнд байдаг. Эднийхтэй хамтраад зөвхөн энэ 300 зориулсан ийм шин загварын обууд таамаг хамтарч захиалж хийж байгаа юм байна. Шинэ 300 хам бол өөртөө яг ийм шинэ брендийн обуудыг бас авах боломжтой. Загварын хувьд болохоор тийм янз бүрийн загвартай харж болно. Бүр цоо шин загварын машин байна. 2022 онд бүр цоо шинээр үйлдвэрлэж байгаа уртны машин байгаагүй K8 загварын машин. За ерөнхийдөө англи нь болохоор дунд аврын такси кар гэдэг ангилд орж байгаа. За энэ Rami 21 оны шинжлэгдсэн загвар байна. 5700 V8 мотортой. Тэгэхээр хөдөө зам дээр хурд авахд ямар нэгэн хоцрогдолгүй шууд одоо хаа заавал хурлах боломжтой гэсэн үг. Тэрүүгээрээ бас Raptor-аас жоох ялгаатай. За бас нэг Raptor-ыг бодвол давуу тал нь юу гэхээр 5.7 тонны даацтай буюу арай илүү одоо арай илүү хүнд ачаач ирэх чадaltaй. Дээрэс нь одоо ийм ачаатай машин дээр чинь ачаараа шороо орох асуудал байдаг ш. Тэгэхээр энэ бол яаж хийдсэн бэ гэхээр ийм RAM box-той. Эндээ одоо шороо мороо болмоогүй юмудаа хийгээд таглах боломжтой. Дээрэс нь эндээ ийм 115 вольтын оролттой. Энийгээрээ одоо илүү Raptor-ыг бодвол илүү даваа талтай байна. За энэ Monis Motors-ын талбай дээр бид нэр ирсэн байна. За энийх Nissan-ы бүрэн электрон машин оруулж ирдэг. За Leaf гэдэг манайхан нэлээд сайн мэдэх бах. Энэ болохоор 22 оны шинжлэгдсэн загвар нь.
За юугаараа ялгаатай вэ гэхээр урд нь нийт нийлэлтээр 240 км явдаг байсан бол одоо нийт нийлэлтээр 270-аас 300 км явах чадaltaй болсон. Ер нь бол материал байрлалын хурц одоо ихссэн гэсэн үг. За дараагийн машин нь болохоор Renault-гийн Kelos гэдэг загвар нь дунд аврын Jeep. За үнийн хувьд маш боломжтой. Цоо шинээр одоо боломжийн үнэтэй машин худалдаж авъя гэх юм бол энд ийм сонголт байна. За дараагийнх нь болохоор мэдээж манайхны маш сайн мэддэг Nissan Patrol. За энэ болохоор яг хамгийн сүүлийн загвар биш юм л 19 оны загвар. Энийгээ бодвол сүүлийн загварууд бол фейслифт хийсэн байгаа. Хэрвээ та дотор нь сууж үзье гэвэл бас энэ дээрээ дотор нь ороод суугаад үзчих боломжтой байна. За ийшээ. За энэ Монгол залуучуудын бас хамгийн дуртай машинуудын нэг Ford Raptor-ийн 22 оны шинэ загвар нь байна. За урд загваруудаас юугаараа одоо өөрчлөгдсөн байх юм бол хойлтой амарчин тавигдсан. Урдны загвар дээр хойлтой жоохон сэвдэг байсан бол тэр асуудлыг шийдээд хойлтой амарчинтай болсон юм байна. За одоо дотор салонын танахт харуулъя. За дэлгэцэн баг зэрэг 4 инчээр хамарсан байна. За сателлитаар мэдээлүүдээ шууд автоматар татаж аваад өөрийнхөө системийг бол автоматар апдейт хийх боломжтой болсон. За явдал нь одоо маш зөөлрсөн. За ачааны хувьд 635 кг-ийн дааттай болсон буюу уртны одоо загвараа бодвол 90 кг-аар илүү хүнчин даах чадaltaй болсон. За тэгээд энэ цаашин загварын Raptor дээр мотор дээр бол нэг тийм онц ятгаа байхгүй. Хамгийн гол нь хойлын амарчин дээр сайжруулалт хийсэн учраас хойно нөгөө ингээд цаваад идэх нь басгцсан юм байна. Хамгийн гол онцлог нь тэн дээрээ. За одоо дараагийн машинаа сонирхъя. За энд бас манай залуучуудын хамгийн дуртай машинуудын нэг байна. Ford Mustang 2022 оныхын загвар. За энэ дээр ямар онцлог байгаа вэ гэхээр хотодор унахад илүү тохиромжтой болсон. Мотор нь арай бага 2.3 турбо мотортой. Гэхдээ одоо хүчин чадал нь их 330 барны хүчтэй. Хототор том мотортой машин унахад бас тохиромжгүй байдаг шүү дээ. Тэгэхээр хототор унахад бол илүү тохиромжтой. Бусдаар бол яг үндсэн нөгөө манайхны дуртай хэлбэр загвар бүгдээрээ байгаа. Бас нэг гол онцлог нь бол хөгжмийн систем шинжилгээд дууралт хамаагүй сайн болсон байна. За дотогшоо салоныг харъя. За би Мухадагийн хэсэг дээр ирсэн байна. За эднийх Land 300 тавьсан байна. Та хэрвээ Land 300 дотор одоохондоо сууж үзээгүй, ямар гэдгийг мэдээгүй аваад ирээд суугаад үзэж болох юм байна. За энд бас маш сонирхолтой байсан. Надад хамгийн таалагдсан хэсэг нь оригинал болон одоо хуурамч хэлбүүд хоорондоо ямар ялгаатай вэ гэдгийг харуулсан байна. За жишээлбэл энэ шүүлтүүрүүд дөр амлын нэм сэрэг байдаг бол энэ дээр оригинал нь ямар нэгт болохыг гэж үзүүлсэн. За энд бас аюу байна. Тосны шүүлтүүрийн оригинал болон хуурамч нь ямар гэдэг ингэж шууд харьцуулаад харуулсан байна. За ийшээ Land 200-ийн өрүүлийн аврал ямар гэдгийг цаанаа одоо ямар бүтцтэй байдгийг харуулсан. За энэ дээр наклаад энэ одоо хуурамч болон оригинал наклаад ямар байдгийг үзүүлсэн байна. Ингээ бариад үзэхээр шал өөр үт юм байна. Нэгтэн чарл өөр. Хуурамч нь маш хөнгөө. Энэ оригинал болохоор юм хүнд байд юм байна. За дээрэс нь энийх Күүсү засвараас Монгол нэгэн сайн тооцогддог. За жишээлбэл одоо цэгийн гагнуурыг яаж хийдгийг эндээ харуулсан байна л да. Гадуур хийдэг цэгийн гагнуурууд ерөнхийдөө ийм байдаг бол за мөнх хадаад хийж байгаа цэгийн гагнуур ерөнхийдөө ийм гэдгийг харуулсан байна. За энэ дээр болохоор бүр юу ч мэдэгдэхгүй. Энэ одоо ийм цэгийн гагнуур хийцэн гэж байгаа байхгүй юу? Тэгэхэд ингээд юу ч мэдэгдэхгүй. За тэгээд ийшээ бас гоё юм байна. Toyota-гийн хөдөлгөөр яаж одоо ямар механизмтай яаж харагддаг гэдгийг ингээд зүсэлт хийгээд тал талаас нь харуулчихсан. Энэ бол одоо маш сонирхолтой гой харагдаж байна. Өөртөө хараад бас хүүхдүүдэд авчираад машины хөдөлгөөр гэдэг чинь ерөнхийдөө ингэж ажилладаг юм аа гэдэг боддоор нь харуулчаад маш гоё үзэн болсон байна. За Мухадагийн бас нөгөө плюсн дээр засаг үйлчлэг хийдэг юм. Би бас энийг мэддэггүй байсан. Одоо энэ үслэн дээр ирээд анхудаа мэдчихээн плюсийн засаг үйлчлэгийг бас хийдэг юм байна. За MSM-ийн оруулж ирдэг электрон машин танилт бас танилцуулах чинь BYD-гийн хан гэж загвар нь. Энэ бол одоо яг энэ BYD дотор хамгийн алдартай загвар нь. За юугаараа онцлог вэ гэхээр нарийн деталууд нь маш одоо чанартай деталуудтай. За жишээлбэл энэ дээр NFC гэдэг системтэй энэ гар утсан дээр аппликейшн суулгаад машины алсын занаас одоо асааж унтаад одоо air condition ажиллуулна гэсэн тийм
удирдлагууд суулгачиж бас болдог. За дотгошоо ороод харах юм бол дууны системийн хувьд Rolls-Royce, Bentley эдгээр дээр байдаг Dirac гэдэг ийм сайн чанарын дууны системтэй. За суудлын арьс нь Napa арьстай. Napa арьс бол бензний хамгийн одоо үнэтэй опшн дээр байдаг арьс. За нэг удаагийн цэнэглэл дээрээ 550 км явах чадaltaй. Ер нь бол BYD-ийн одоо энэ электрон машины одоо хамгийн гол онцлог нь дэлхий дээр байгаа хамгийн аюулгүй одоо машины батарейны системтэй ийм машин байна. Тэгэхээр та бүхэн бас өөртөө ирээд дотор суугаад үзээрэй. Загварын хувьд бол надад бас маш таалагдж байна. Хойтлын нийлсэн гэрэл артлаасаа явахгүй харагдаж байна. Энэ бас энэс гадна BYD-ийн дахиад 2 өөр загвар байгаа. Та бүхэн өөртөө ирээд сонирхоод үзэж бас болно. За Porsche-гийн дээр ирсэн байна. За миний хувьд болохоор энэ одоо Улаанбаатарын Автоэкспо дээр байгаа хамгийн гоё өнгөтэй машин бол энэ Macan байна. 2022 оны загвар Papaya Orange гэдэг өнгөтэй. Бүр энэ машиныг би хараад бүр ингээд нүдээ салгаж чадахгүй бүр тийм гоё өнгөтэй харагдаж байна. За 22 оны загвар дээр юу өөрчлөгдсөн бэ гэхээр энэ гэрлийн тусгал илүү сайжирсан шинэ технологи доор аж 500 м-ээр илүү сайн тусна. Моторын хувьд болохоор илүү жижигсэн мөртөөс илүү хүчтэй болж байгаа. За доторх салон нь болохоор хамгийн энгийн опшн дээр энэ яг арсан суулууд орж ирж байна. Дээрэс нь бүх одоо дэлгэцэн тооцсгээд болсон. За энэ машины ерөөсөө хамгийн гой зүйл нь за хажуудлаас нь хардаа энэ хажуудлаас нь ингээ бүхэлд нь хардаа. Би бүр энэ машиныг ингээ хараад бүр үнэхээр нүдээ салгаж чадахгүй юу. Өнгөний хувьд бол бүр үнэхээр супер. Papaya Orange гэдэг юм гоё өнгөтэй. Эндээс нь ингээ промо оруулсан. За тэгээд бариад явхад бол шууд нөгөө спорт мэдрэмж өгдөг машин. Асгаж шууд гэж мангар хүчтэй асна. Тэгээ хурдаа маш хурдаа авдаг. Жижиг мотортой нээсээ маш одоо сайн хурдтай яг тийм спорт. Яг барьж байгаа хүндээ тийм нөгөө спорт мэдрэмж өгдөг машин байна. За дараагийн машины руу явъя. За энэ болохоор Jaguar-ын F-Pace загвар. Би энэ машин дээр урд нь ревю хийсэн. Та бүхэн одоо яг энэ машинтай дэлгэрэнгүй танилцъя гэвэл миний урд нь хийсэн ревюг хараарай. За энэ бас Defender-ийн 22 оны загвар байна. Би бас энэ дээр ревю хийсэн. Та бүхэн бас яг энэ дэлгэрэнгүй танилцъя гэвэл миний ревюг үзэж болно. Эсвэл ирээд энэ машин дотор өөртөө одоо ороод суугаад үзэж болно. Энэ өндрийг хардаа. Starchase Automotive энэ компани маань та бүхний мэддэг саяны энэ Jaguar, Defender, Porsche гэдэг машинуудыг оруулж ирдэг албан ёсны дистрибьютор компани маань одоо энэ үнэтэй машинуудаар бодог хийдэг ажилтаа болж байгаа юм байна. Одоо Porsche-гийн ер нь бол дэлхийд дээр нөгөө машины бодог гаргалтаараа номер 1 компани усан сортой бодог хийдэг. За усан сортой бодог нь ерөнхийдөө машины дээр одоо удаан хугацаанд тогтдог одоо хамгийн сайн чанарын бодог байдаг. За Монголд ер нь ингээд машин дээр өнгө гаргах жоохон асуудалтай гэдэг чинь нэг хөссөн өнгө нь гарч ирдэггүй. Тэгэхээр эднийх одоо юм гоё машины өнгийг яг кодоор нь гаргадаг. Дэлхийд дээр одоо яг хамгийн сайн чанарын машины бодгуудыг оруулж ирж байгаа юм байна. Бид нарт бас юм гоё опшн санал болгож байгаа юм шүү. За ийшээ. Дээрэс нь бас нөгөө өөртөө энэ бодох үйлчлэгийг хийн. Одоо машины бодог хийхэд ямар олон давхаргаар ингэж бодгийг энд харуулсан байна. Өөртөө ирээд бас сонирхож хараарай. За ийшээ. Юу вэ гэхээр Store Pay үйлчлэгээ. За эднийх бол яг үхээр машиныхаа урьдчилгаа төлбөрийг нэг тодорхой хувийн төлчөөд үлдсэн эсгүүдийг болохоор түүгээр ингээд хуваагаад өгч боломжтой юм аппликейшн. За шинэ ч байсан хуучин ч байсан ямар ч машин авахад эднийхаар ингээд төлбөрүүдээ хуваалтаа хийж болох юм байлээ. За энэ экспорт оролцож байгаа хүмүүс нь дэчидийн оронд бас хандив өргөж олон энд байгаа бүтээгдэхүүнүүдийг худалдаж аваад Дундгов аймагт эднийх ингээд дэчидийн орон барихаар хандивын аян өрнүүлж байгаа юм байна. Тэгэхээр энэ экспортер ирвэл бас эднийхээс юм бүтээгдэхүүн аваад бүгдээрээ бас олон хүүхдүүдэд хувь нэмэр болох ичидийн оргонд барихаас тусдаарай гэж та бүхэнд уриалмаар байна. За монголчууд маань өөрсдөө ингээд машины суудлыг маш гоё бүрдэг болчихсон байлээ. Энд ингээд танилцуулах нь байна. Wow car гэнэ арьсан суудлын бүрээс. Өрүүлийн ч гэсэн бас ингээд арьсаар бүрчдэг болсон байлээ. За ийшээ юу вэ? За энд машинтай холбоотой бас энэ машины гэрлүүд зардаг газар байна. Энд болохоор бас юутай зээлийн үйлчлэгээ байгаа юм байна. За ийшээ. За энд ингээд Total Energies гэдэг Францаас оруулж ирдэг автомашины тусганы бүтээгдэхүүнүүд бас байна. Windprint, Wheels Cross. За автомашины обуудууд болон нөгөө ийм олон төрлөөрөө одоо 100 цаг болоод бүгдээрээ л аялалд явна шүү дээ. Тэгэхээр энэ бол маш хэрэгтэй.
албан ёсоороос орж ирдэг газар Монголд ороод ирсэн байгаа юм байна. За энд мэдээж жолооч бүхэн даатгал хэлэх хэрэгтэй. Энд бол нэг даатгалтай холбоотой хэсэг байна. За энд Xiaomi-гийн одоо цахилгаан дугуйнууд байна. Эндээс ахгуулаад янз бүрээрээ. За энэ дугуйнууд бол хамгийн дээд хуурд нь одоо 25 км/цагийн хууртай байдаг юм байна. Сүүлийн үед одоо манай хүүхдүүд бүр маш их унж байгаа. Гэхдээ энэ бол бас миний бодлоор бол маш аюултай, тодорхой зохицуулт хийхгүй бол замын хөдөлгөөнд ингээ оролцоод эвгүй юм байлээ хажуугаар яг ийм дугуйтай хүүхдүүд хараа илтгэв дахилтаад ахаар. За энд нэг Suzuki Jimny гэдэг хөөрхөн машин байна. 1970 оноос хойш үйлдвэрлэгдэж байгаа машин. Гэхдээ одоо 2018 онд шинэ загвар гаргаснаас хойш дэлхийд даяараа бүүн болоод борлуулалт нь маш өндөр байгаа машин. Монголд ч гэсэн бол маш сайн зарагддаг юм байна. Жил одоо 250-аас 300 бол Монгол зөвхөн зарчдаг юм байна. За үнийн хувьд бол 75 сая төгрөгийн үнэтэй байдаг. За яагаад энэ одоо ийм сайн зарагдаад байна гэхээр ер нь бол мостой машин дээрээс нөгөө тэглэг хоорондын зай богинохон учраас Монгол шиг манай Монголын одоо хөдөөний замд явахад маш их тохиромжтой. Тэгээд урдны загварууд бол илүү өргөн болчихсон. Дөрөвний судалтай. За хойлын хоёр судлаа хэвтүүлээд ачаа ач хэсэг нь бол нэлээд том ачаа ач боломжтой болчдөг. Тэгээд харахад бол загвар нэг хөөрхөн байгаад жижигхэн мөртлөөсөө амар тулах чадвар сайтай. Дээрээс нь мостой машин учраас одоо хүмүүсийн сонирхлыг илүү их татдаг болчихсон юм байна. Сүүлийн үед одоо дэлхийд даяараа Азид болон Европт бол борлуулалт нь одоо бүүн болж байгаа юм. Мөн биш юм байна. Та бүхэн ирээд бас өөрсдөө сонирхож үзээрэй. За энд болохоор манай монголчуудын өөрсдийн маань хийж байгаа чиргүүл байна. Stima гэдэг айгу зөв технологиор хийдэм шиг байгаа. Ер нь энийг хэрэглэсэн хүмүүс айгу тэмцэл хангалуун байд юм билээ. Үний үед маш боломжийн мөртлөөсөө чанартай. За энд бас ийм хөөрхөн машины одоо толгоонууд байна. Mitsubishi-гийн сүүлийн үед одоо хүмүүс энийг яаж хэрэглэдэг болсон бэ гэхээр энд нь ийм юу яагаад энэ ачаагаа янз бүрээр сольж болт юм лээ. Нэг бол зүгээр ачаа аштай машин болчихно. Эсвэл энэ доторхоо тоноглоод аялаар явах зорилттой бас болгочих болдог болсон юм лээ. Тэгэхээр аялаар явхад нөгөө юу сайтай, тулах чадвар сайтай, дээрэс нь тухтаа ингээд майхны оронд хэвлээд явах боломжтой. Ийм одоо аялын машин бас болоод хуурах боломжтой юм байлээ. За энд Английн MG гэх брендийн машинууд байна. За гэхдээ одоо үйлдвэр нь бол Хятадд байдаг. Хятадд үйлдвэрлэсэн Англи брендийн машинуудыг одоо 45 саяас 105 сая төгрөгийн хооронд худалдаж авах боломжтой юм сонголтууд байгаа маань. За энэ гадаа хэсэгт дандаа одоо кампингтэй холбоотой чиргүүлүүд байна. За энэ Patriot Campers гэдэг Австралийн бас дэлхийн нэлийн дээгүүрт ордог энэ чиргүүл. За энд юу байна вэ гэхээр энэ хэсэг бол ингээд галтгооны хэсэг болчтой газ имплекттэй. За эндээс бүх удирдлагууд нь байна. Эндээ юм хөлдөөгчтэй. За эндээ аяа таагаа угаачих юм угаалтур гараад ирж байна. За энд газын гэрэлтэй. За эндээс болохоор шүршүүрээ залгаад халуун утга ус эндээс гарчна. За энэ чиргүүлийг бол ямар ч одоо машин чирээд явчих боломжтой. Өөрийнх нь жин нь бол 1 тонны хэмжээтэй. За дээдлийн хэсэг бол унтлагын өрөөний хэсэг болчихно. За нааша бас яг энтэй адилхан юм сүйдрэгчүүд гараад ирэх боломжтой. За унтлагын хэсэг рүүгээ эндээсээ орчин. За хажуу талаас нь бас эндээс орох боломжтой. Эндээс ороход л аяг өвтэй хөөхтүүдэд ингээл доторх зайг нь хардаа бүр хангалттай том зайтай байгааз би зохицол юм байна. Бас явам очино. За үнийн хувьд 250 сая төгрөгийн үнэтэй юм байна. За энэ бас ингээд янз бүрийн өөр опшнгуудаар бас байна. Арай том жижиг гэх тээ. Одоо Michelle Expo дээр энэ 5 тагас бичсэн ийм гоё Улаанбаатар Авто Экспо зохион байгуулагдаж байгаа юм байна. Хүсэх юм бол та бүхэн өөрсдөө ирээд үзээрэй. За ингээд дараагийн дугаар хүртэл баяртай. Бай.